эцэгх бол орсон гэж бид уусан, доромжлох орсон уу? Тэн дээр нэг тодорхой хариулмаар байна. Би чи эцэг эх юм нь хүртэл доромжилдог болчихлоо шүү дээ. Одоо улс төр гэдэг нэрээр дайлимдуулаад. Одоо эрүүгийн хэрэг мэрэгээр доромжлоо одоо гүтгэх бол одоо хамаалаа. Доромжлох гэдэг чи хэцүү шүү дээ. Нэр усаар хүртэл дээр сэтгүүлж мэтгүүл чи доромжлол, намайг хүртэл доромжлоод байсан. Миний эцэгхийг доромжилж гэнэ гэсэн үг л дээ. За хоёрдугаарт нь энэ хөөлцөх хугацаатай холбоотой би нэг зүйл хэлэх гээд аа. Одоо энэ заалдаар ороод ямар ч нэмэргүй. Шулуухай хэлэхэд яагаад гэхээр хэрэг бүртгэлтийн хэрэг, мөрдөн байцаалтын хэрэг гэж хэлэнгуудаа хэрэг бүртгэлтийн хэрэг нь хязгааргүй. Шалгаж, хайж, олж гэсээр хагаад 2-3 жил болно. Хамгийн ноцтой зүйл би Нямбаатар гишүүнээс асуух гэдэг нь л да. Энэ ялын санкц хэрэг гарсан одоо үйлдэлээс гарах хугацаа хоёр чи хоорондоо шууд хамааралтай байна уу? Миний хаолж харснаар бол одоо чихэл 1 жилийн ялдаа нөхөрд бол 1 жилийн хөөлцөх хугацаатай, 5 жилийн ялдаа нөхөрд бол 5 жилийн хөөлцөх хугацаатай, 8 жилийн ялдаа нөхөрд бол 8 жилийн хөөлцөөтэй гэсэн байдлаар оруулчиж харагдаад байгаа байхгүй. Энэ байдлаас бол маш олон хэрэгүүд өнөөдөр зориуд одоо хуучин бол 12, 15 гэд байсан бол одоо 20 хүртэл байсан ялуучин бүгдээрээ санкцэн доошлоод одоо тэр нэгээс одоо хідч гэдгийг нэгээс одоо 3, 5-аас 8, 8-аас 12 гэсэн ерөнхий байдлаар ороод ирдэг. Энэ байдлаар санкцууд нь багасангууд юунууд нь давхар орж ирчээ та. Нөгөө хөөлцөх хугацаа нь давхар багасчаад байгаа хөө. Тэгэхээр энэ чинь өөрөө санкцыг өөрчлөхгүйгээр хөөлцөх хугацааг 1000 яриад нэмэр байна уу гэдгийг би асуух гээд байна. За хоёрдугаарт нь хуулийн хулгай гэдэг бол та бүхэн мэдж байгаа. 95 оны хуулийг 2002 онд өөрчлөгдөв. Албан тушаалын хэрэг гэдэг заалтыг байхгүй болгоцсон. 2008 оны 2 сарын 1-нд тэр заалтыг оруулахад өчнөө албан тушаалт нь суллагдж ирсэн. 2008 оны үүмээний хэрэг болоход 7 сарын 1-нд болж байхад 2009 онд оруулахдаа 268-1, 263 гэдэг нь авилга авах, авилга зуучлах гэдэг урд талын заалтуудын бүгдийг өршөөцсөн. Тэрнээс одоо өчнөө хэрэгүүд бас өршөөгч ирсэн. Хичнээн ийм авилга албан тушаалд өршөөгч ирсэн бэ? За дараа нь тэр 15 оны өршөөлөө бол за бие аргал одоо намынхандаа зодуулааг үү. Тэр үед бол яг үндэ бол нямдэрч гүшүүн битэр бараг айдлахан авилга албан тушаалд хэргийг энэ арчсан одоо 25 жилийн өгөөд гэдэгээр хамтдаа өршөөхгүй шүү гэд тэмцсэн. Харамсалтай нь бас хуулийн цорхоогоор тодорхой эргүүд өршөөгцсэн. Тэгэхээр хууль буцаан хэрэглэх ямар ч боломжгүй. Ийм одоо бас түүхэндээ нөгөө популизм ийж хууль одоо нэгэнд батлагдсан бод тэрэнд оржид үйлчлэх үү, дулмаад үйлчлэх үү, хүн болгон тэгш үйлчлэх зарчмаар явнаа. Одоо энэ яриад байгаа эрүүгийн хуулийг чинь оруулж ирэхдээ би яриадсэн шүү дээ. Наад ажлын хэсэгтээ энэ чадалтай чадвартай хүмүүс нь ажлын ахлахын үедтэй шууд ороод ирэхээр за баг хоёлоо битэр баг зодолтж муудах нь болгүй. Яг улс төр ийсэн учраас буруу зөрүү хоорондоо ярьж ирсэн үнэ. Гэхдээ бодтоор бол наадах чинь онл байхгүй да. Онлын зөндөө асуудал байгаа. Тийм учраас ингээ хөөрцгөлөө хөөрөө за болохоо байлаа одоо тэгвэл оруулъя бүх хэрэгүүдээ дахин сэргээе гэхээс илүү цаашид хизээч гарахгүй байхын тулд ажилмаар байна. Тийм боломж байна уу? Тэгхийн тулд би одоо хууль зүйн байнгын нэг гишүүн биш гэсэн ажлын хэсэгтээ оруулах болцоо байдгийм үгүй мүү гэдгийг бас асуумаар байна. Дээрээс нь гинт хэрэгтэй холбоотой юм дээр буян түмэн дарга хариулт өгөх ёстой үүрэгтэй. За Нямбаатар дарга эхэлж хариулаа. Тэгээд 89 дээр Арднас эд гишүүний асуусан асуултыг давхар хариулъя явчих. За би сүүлийнхээс нь хариулъя. Одоо ингэж манай их хурлын гишүүд чуулганы уралдаан дээр бол бүгд л цэцэн цэлмэг байгаа. Би тэгэхээр одоо пүрэвдөрж гишүүн, баасан хүү гишүүн өдрийг бүгд ажлын хэсэгт одоо хил зэксхийг өнөөдөр шийтчихвэл байнгын хуруунд ингэж ажлын хэсэгт өөрсдөө ч оруулж ажилуулъя. Одоо энэ эрүүгийн хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбоотой ажлын хэсгийг ахлах хүн олдохгүй байгаа. Их хурлын гишүүд бүгд дараа нь гарах хариуцлага үр дагавраас. Угтаа бол их хурлын гишүүн чуулганы хуралдаан дээр хэлсэн үг нөхөд төлө хариуцлага хүлээх ёсгүй, гаргасан шийдвэрийнхөө төлөө хариуцлага хүлээх ёсгүй. Одоо ингээд бүгд ялалдаг болцсон. Энэ чинь дараа нь ямар үр дагавар гарахыг хэн ч мэдэхгүй. Зүгээр баасан хүү гишүүний хоёр дахь саналтаа би яг санал нэг байна. Оросын Улмааны улсын эрүүгийн хуулийн ерөнхий ангид хөн хэлцэх хугацааг тоолохдоо анхан шатны шүүхийн шийдвэр хуулийн хүчин төгөлдөр болох хүртэлээр тоолох юм зохицуулттай байгаа. Германы
холбооны бүдн найрамд Герман улсын эрүүгийн хуульд ялагдагчаар татах хүртэл тоолох юм зохицуулттай байгаа. Өөрөөр хэлбэл энэ онлын нийлээд маргаантай асуудал. Зүгээр тэр үед энэ ажлын эсхийн протоколуудыг харж яхад бид одоо бүгд л ярьсан тал талаас. Нөгөө нэр бүхий хуулийн удирдлагууд маш олон аж ахуй нэгж байгууллагуудыг он удаан жил дарамтлаж цагдан хорж гаргаж хорж мөнгө авч дансаараа мөнгө авж яана. Энэ хүний эрхийн зөрчил дутагдал гарж яана. Ийм учраас тодорхой хугацаанд хүнийг шалгаад буруутаа буруугийн тогтоодог болёо гэдэг ийм зохицуултыг энэ дурдсан байгаа. Магадгүй дараа 5-10 жилийн дараа энэ бол бас туушрал байж хүнийг насаар нь мөрдөж шалгадаг ийм нөхцөл байдал үүслэхийг үгүйсгэхийн аргагүй. Одоо нэгэнт нийгмийн хэрэгцээ шаардлага яам оруулж ирж байгаа учраас ялагдагчаар татах хүртэл ингээд явхан зүйтэй байгаа гэж бодож байна. А баасан хүү гүшүүний хоёр дахь асуусан асуулт юу гэж асуусан бэ гэвэл за нэг жилийн хөн өлчих хугацаатай хэргийг шалгахаар цаашаа хугацаа нь яаж тоологдох вэ гэдэг асуудал ярьж байна. Ялагдагчаар татах хүртэлх хугацаа нь нэг жил. Ялагдагчаар татаж эхлэхээр дахиж хөн өлчих хугацааны тухайн асуудал яригдахгүй. Зөвхөн эрүүгийн хэрэг хяна шийдвэрлэх хууль заасан мөрдөн байцаалтын хугацаагаар хэргийг шалгаж дуусгах хугацаа тодорхойлогдож явна. Энэ хоёр хугацаа тусдаа. За гүтгэх доромжлохын тухай цай бас асуулаа. А 2015 оны үеэр бас л оруулж ирсэн нөгөө завхарлуудын нэг бол энэ эрүүгийн хуулийн тусгаан ангид байсан тодорхой төрлийн гэмтрүүдийг шүүхийн шатанд одоо шүүхийн практикт ялгаж чадахгүй байна гэд тусдаа бие даасан гэмтрүүдийг ингээд гүтгэх доромжлох гэд нийлүүлээд явцсан. Гүтгэх доромжлохыг нийлүүлсэн, булаах дээрэмтгийг нийлүүлсэн. Уг нь онлын хувьд бол их ялгаатай юм гэмтрүүдийг ингээд нийлүүлээ явцсан. Яг энтэй адилхан зөрчлийн тухайн хуулинд гүтгэх нь доромжлохоо дотор агуулад зөрчил хэлбрээр байсан. Одоо хувь санаачлагчийн өргөн мэдүүлсэн төсөлд бас л цогт нь эрүүгийн хэрэг нэг хэрэг болгоод ингээд томьёолоо явж байгаа. Гүтгэх доромжлох бол эрүүгийн нэг хэрэг болоо явж байгаа гэдэг хэлээ. За сүүлд бас буян түмэн дарга хариултыг өгөх баха. За буян түмэн дарга хариултуудаа. Найс. Найс дээр микрофон. Ажлын хэсгийн Найс. За Арднас үл гүшүүний асуултанд хариулъя. Би энэ ажилд энэ оны 5 сар томилогдсон. Намайг ажил томилогдохоос өмнө хэрэг шүүхээр шийдвэрлэгдсэн юм хэрэг юм байлээ. Тэгээд 8 сард яг ихтэй холбоотой мэдээлэл нийгмийн сүлжээгээр тараагдсан. Энэ мэдээлэлтэй холбогдуулаад тухайн хэрэгт мөрдөн шалгах ажиллагаа явуулсан танилцуулгын хүрээнд үж танилцсан. Тэр хүрээнд бол энэ АЯ гэгчд ахуулын мөнгнөөс хувь хэмжээ өгч ирсэн гэсэн тухайн асуудал тэмдэглэл тухайн хэрэгт илэрч шалгагдсан асуудал байхгүй нэлээ.